Дэг нурааж суурин дээр нь Чингис хаан музейн зах зээлийг барих бүтээн байгуулалтын ажлын нээлт өнөөдөр боллоо. За тус музейг ирэх оны 2 дугаар улирал багтаан ашиглалтанд оруулахар төлөвлөд байна. Бүтээн байгуулалтын ажлын нээлтээр Монголын ерөнхий сайд Ухнаагийн хүрэлцүүх Чингис хаан музейн төв суурины оршоох шүншгийг байрлууллаа. Музейг залуусын дунд эх орон сэтгэлгээг төлөвшүүлэх, дэлхийн гүрэн болсон түүхийн үйл явдлаас ихэнх ухаарах, хайрлан өвлөх зэрэг үндэстний ой санамжийг сэргэн залуумжлуулах туйлын зорилготой гэж энэ үеэр ерөнхий сайд онцлсан юм. Хаатын хаан эзэн Чингис хаанаараа овоглосон энэ музей нь Монголын анхны төр төс хүнүү гүрнээс 20 дугаар зууны ихэн хөдлөх үе үеийн хаад япуутнуудын үеийн харуулхын зэрэгцээ Монголын түүхийн судалгаа, сургалт, танин мэдэхүй соён гэрэлийн цогцлуур байх юм аа. Эдээтэн ундаатны дээжс болгоныг ингэж хорон чуулж ингэж шүншгийг бэлдсэн байгаамаа. Тэгээ энэ бол 3 хоног энэ шүншгийг бол одоо ингэж 3 хоногийн өмнөөс бэлдэж, хандан дэгчлэн хийдэд бас залж хонож өнжиж аравнайч ингэж бэлтгсэн ийм ариун нандин эртний өв уламжлаар нь бэлтгсэн ийм сайхан Монгол нутгийн газар болгоны дээж шингэсэн ийм сайхан шүншгийг бэлдсэн байгаа. Музейн барилга нь 20,500 метр квадрат талбайтай нийт 9 давхар байх юм байна. Барилгын бүтцийн хувьд олон улсын музей стандартыг хангасан давхар түүхийн сургалт судалгааны ажил хийгдэх цогцлбор болно гэдгийг засгийн газраас мэдээлж байна. Шинэ өрөөсөө халдвар бүртгэгдсэн